Нэгэн цагт монголчуудын дэлхийг нэгтгэхэд хөлн болж явсан морин соёл бол монголчуудын үнэт өвн юм. Бас хүн болгох спорт юм. Харин хурдан морь унаач хүүхэд бол үндэсний спортоор хичээллэж байгаа тамирчид нь билээ. Уурга шилбүүрээ унж тоглодог монгол хүүхдийн үнэн чанд нь монгол морь юм. Ер нь монгол эрчүүдийн анхны унаа шүлбүүр юм. Шүлбүүрээр л эхэлж унаачдаг. Үүнийг партай байшин паалантай жорлон сууж малын мах иддэг мөртөө хөдөөний амьдрал мэдэхгүй зарим нэг нь буруудах нь ч бий. Үзэгч та Монгол наадмыг моргүйгээр төсөөлөх гээд нэг үзэлтэй. Сүлдэндээ бид морио залдаг үдтэй. Тэр хуучин социализмын үед залж ил байсан. Одоо ч морио залсан. Энэ бүхэн болвол одоо монголчуудын хиймэр лундаг сэргээсэн ийм сайхан одоо адгуусал да. Тийм учраас монгол хүн болвол морио дээдэлдэг, морио хүндэлдэг, морио хайрладаг.